Шатара боцож бохгүйсэхгүй оргилдо тэмүүлэх хамжилтын зам мэд үсэхгүй 10 сарын 10 цаш хамтэр би дүү хамтдаа 6 сарын 10 хайрлах хүстэй зориулсан танартаа бибэ бапаныг ананда би дүүрэ өргөж хамтдаа үч чадах бүхний төлөө өргөж дуудаа тэмцэн дандаа хоёлаа гурлаа хамаагүй флаш гэдэг нэр болт ятраагүй бидний бүгдүүрэн сатаагүй юу хийхээр бус тарцаагүй жижиг том гэж ятраагүй муугар бусдыг хийцаагүй том амтлы шарахгүй бүрүүдийг дагаж нартаагүй Өнөөдрий маха шарса сүгэнэр бидэр хэрэгүй Өөштэг тэгээд үзөөрө өөрсдийг өөрөө сайхан мэндрий болху Өж болоо, дөж болоо, чи намай одоо хорху Үгүй чи андурсан байназа, энэ хоёр тазай хийцай чорохгүй шүү наза Сад мүрний таун хандж бай Үш байха бүгдэй ауан тэж бай Халбан цаг хух цаз ов нүхчай хамагүй ж хай Хамаг дуудан хой бай ёо ёо Хэдгэс дай хэдэнд ай үгэр наай Адаг азай бол бүгдэй рэг гүдэд бол цай Өдэрэс нээрэ хэдэгүү хэдэгэй хэдэдэ зүгээрэ үгээрэ Отоор маан сүгээм тэгэж байга юм шүдэй Сүгбэстэй альтайрэс хүш бай си юг чимэнтэй Илтар дэш бай бадаг мүм болтады байд Өнөөдрий маргаа шарсасын амдал бидэр хэрэгүй Хүштэг тэгээд үзөөрө өөрсдийг өөрөө сайхан амдрий болху Сайхан амдрий Өж болоо, дөж болоо, чи намай одоо хорху Үгүй чи андурсан байназа, энэ хоёр тайза хийцай чорохгүй шүү наза Өнөөдрий маргаа шарсасын амдал бидэр хэрэгүй Өөштэг тэгээд үзөөрө өөрсдийг өөрөө сайхан амдрий болху Өж болоо, дөж болоо, чи намай одоо хорху Үгүй чи андурсан байназа, энэ хоёр тайза хийцай чорохгүй